Оо, надад өгж байгаа юм уу? За, баярлалаа. Оргил те? Би бас Оргил. <laughs> Сайн байна уу? Англи хэлээ шалгуулад мөнгөн шагнал очих уу? А? Хэдэн асуултанд асуулаад мөнгөн шагнал очих уу? За, би энэ англи хэлц үгнүүд бэлтгэсэн байгаа. Энэ хэлц үгнүүдийг зөв орчуулах болгондоо 5К очно гэсэн үг. Эхний үг, speak of the devil. Чөтгөрийн яриа. Утга нь юу вэ? Speak of the devil. За, чөтгөрийг дурдахаар гэсэн үг. За. Дараагийн үг. Stop pulling my leg. Битгий ядаргааруулаад бай гэж учруулах юм болов уу? Саадлаад бай ч юм уу? Ааха. Аа, намайг битгий ёжлоод одоо өдөөд бай гэсэн утгатай. За, 5К. За, spill the beans. Вандуу асгацсан гэхийг одоо юу гэж хэлц үгэнд оруулах юм бэ? Шууд утгаар нь ойлгоод байна тий. А, энэ болохоор битгий нуугаадай над мэдээгээ одоо тэр хов живээ хэлчих гэсэн утгатай. За, тэгвэл it costs an arm and a leg. Логикоор энийг орчуулж болно. How much does it cost? Costs an arm and a leg. Хөл гарын үнэтэй. Иймэрхүү тийм үнэтэй, ийм үнэтэй. Дөгчээ, ямар үнэтэй гэсэн үг юм? Аминаас ч үнэтэй ч сайшин тий. Хөл гарны ч үнэтэй. Маш үнэтэй гэсэн үг. Аа, тий. Окей, дахиад 5К. За, баярлалаа. За, сүүлийнх. Does this word ring a bell? Does this word ring of bell? Ring a bell гэдэг нь болно. Does it ring a bell? Үг чинь хонх дуугаргадаг уу гэсэн утгатай. Шууд утгаараа тийм. Утга нь юу юм харин? Үг чинь тийм хүчтэй юу гэж байгаа юм болов уу? Санагдаж гин үү, ойлгож гин үү гэсэн утгатай. За, Үнэмөнх гэсэн үү? Тийм. За, Үнэмөнх 10К хожлоо. А, Мөнхчин хожсонгүй. Найз шиг сайн сурах хэрэгтэй байх шүү. Хоёр асуултанд зөв хариулж 10К хожлоо. Octolearn гэдэг англи хэлний аппликейшн байгаа. Татаж аваад үзээрэй. Хэрвээ утсан дээр татсан байсан бол бас мөнгө хожих байлаа. Тэгэхээр дараагийн удаа тааралдаад татсан байх юм бол дахиад хожиж болно шүү. За, амжилт guys. Чи англи хэл мэдэх үү? Жоохон уу? За, англиар гурван өгүүлбэр хэлчих. Тэгвэл ахан чамд 5К өгье. America, Russia, France. Гурван өгүүлбэр. За, тэгвэл давтаад хэлээрэй. My name is. My name is Чиний нэр хэн бэ? Оргил. Оргил. Чиний нэр Оргил юм уу? Аха. Миний нэр бас Оргил. Сайн байна уу? So my name is Orgil, your name is Orgil. And do you like Harry Potter? Yes. Yes. Okay. Wow, тийм үү. За маа. Баярлалаа. За, баярлалаа. Octolearn гэж сонсч ирсэн үү? Утасны англи хэл сурдаг аппликейшн. Гоё Harry Potter уншаад англи хэл сурдаг юм. Татаж аваарай за юу. За, баярлалаа. Build a good habit anywhere, anytime. Octolearn.